байна уу? Сайн. Хүрсний төсмийн өчтэй. Үгийн зааварсан төсмөн утгаар үгийн сэтгэл бодлоо айдар байсан юм биш. Хойч үеэ ам багтан хилүүлэх гэсэн юм би. Хүрсний төсмийн өчтэй. За ядам шинжилгээний найруулгын онцлогийг баримтат тулгуурлан За огшин тав нэг өгүүлбэр хэлээ сайн анхаарал сонсон шүү дээ. За тэр өгүүлбэрийн яагаад ямар учраас хэлсэн шүү. За бүх зам үлмий дээр явах. Сэн багц. Бүх зам үлмий дээр явах. Яагаад ямар учраас үсгийг байдаг юм да. Үсгийг байна шүү. Үсгийг бол яаж явах юм? Бүх зам үлмий дээр явах. Яагаад ямар учраас? Олондоо юутай? Олондоо хөхтэй гэж ярьсан. За өгшөө байж болох юм. Сайн байна. Өгшөө. Яагаад үлмий дээр явах юм болоо? Хүнд жингийн хуваар тэмүүлэн за жингийн хуваар юм байна. Тийм үү? Үлмий дээр хөөштэй хүмүүстээ. Яг бүтснээс хамаарч магадгүй гинэ. За тэгвэл заам ба штэ тийм ээ. Заамны хөлийн арга гэсэн ясгүй байт. Сонин багц тийм. Тийм учраас үлбий дээр явах юм штэ. За тэгвэл багш нь баг болгонд нэг өгүүлбэр өгнө. за Яагаад ямар учраас гинт яс 1 минутанд тайлбарлана шүү. За нэгдүгээр багийнх өгүүлбэр нэг бохтод хэмээний нүдэнд ил сонгохгүй үнэлчихэ. Нэг бохтод хэмээний нүдэнд ил сонгохгүй. Яагаад ямар учраас? Хоёрдугаар киви шүү юм хардаггүй ч ан хийдэг гэж. Киви шүү юм хардаггүй ч ан хийдэг. Яагаад? Яаж? Тийм ээ? Ямар учраас? За танаа баг. Анааш хагас метр урт хилтэй. Анааш хагас метр урт хилтэй. Хил нь ямар урттэй? Хилний ямар урттэй? За, багаараа амтраараа. Яртараа. Явгансаа. тийм байж байна. За бүзүүний юм. За бүзүү. Түүнээс Тэр бүр Хамаг судалж чилээ. Хамаг сонсчихсан хамаг судалж тийм байж магадгүй гэх тийм ээ. Бодож хоорондоо ярилцсан байгаа юм шүү. Нэг юм уу? За онцлог сонсож байна. За нэгдүгээр багаас нэг бохтод хэмээний нүдэнд ис ордоггүй. Яагаад ямар учраас? Босоод хариулаарай. Аль манай болохоор нэлээд багаараа бодож ярилцсан болохоор угаасаа надад хэлж байгаа.
Үүнд болохоор сарвуустай байж магадгүй гэж бодсон байгаа. За. Хоёрдугаар болохоор нөгөө бүхчин твний бүхэлээ өөхлөг гэдэг болохоор зорхин өөхлөг тэгээд зузаан байж байгаа. За. Тэгээд хамгийн гуравт нь болохоор нөгөө ганцхан нэг бүхчөө твний чинь нөгөө араб тань гэдэг шүү дээ. Тэгээд тэр талаараа болохоор нөгөө байгалийн тоноос хамаарч гэж тэгээс байж байгаа. За хамгийн төгөлж байгаа нь болохоор ус сарвуустай байж магадлал өндөр гэсэн байна тий. За тэр бас байж болох. Гэхдээ яг чигтэн хараа биш л дээ байж болох юм байна. За хоёрдугаар бол киви шоу юм хардаггүй ч ан хийдэг гинэ. Учир нь яагаад? Чанга сарсан болохыг мэдээд чонсын марггүй шүү дээ. За өөртөө ингээд амнасаа авч байгаагаараа долгионоор ингэж гадаад болчихсон. Ингэж үйл явуулсан. Өөрөө харахаас бусад мэдэх өндөрлөө өгсөн байж байна. оо төгч сайн байна. Бас үнэтэй ч юм тий. Оо сайн байна. Наа тийм өндөр хэмжээгээр ан хийдэг. За сайн байна. Мундаг байна тий. За танаас анаш 2 метр гэдэг чинь 50 см гэсэн үг тий. За урт хэлтэй. Хэл нь ямар үг үүсдэг тий. Анаас ч өөрөө төдөөтэй штэ. За Тийм болохоор бизнес бас ингээд нэг хөдөлгөөнийхөө одоо фонд хайрс ч юм уу ингээд явсан байх магадлал өндөр гэж магадгүй гэж бодсон. за Тэгээд бизнес бол ямар үүрэгтэй вэ гэхээр тэр анаас гэдэг амтныг бас тэнцвэржүүл өөр биеийг одоо тэнцвэржүүл өөр хүлээж иж магадгүй. Тэгээд бас байгалийн зохицолгоон тийм байж магадгүй гэж бодсон. за Тэгээд бас нөгөө Хэлээрээ бас уртэлтэй юм чи бие мие цэвэрлж нарийн сайн байна. За бүх багийн баг маань амжилттай сайн төгөөж хариуллаа. За хоёрдугаар баг маань бүр амжилттай яг бүрэн хариулсан. Нэг бохтой тэмээний дэс ордгоо ямар учраас гэсэн чинь 3 цагтай байдаг. Сайн байна. 3 цагтай байдаг. Багшийн олсон мэдээлэлээр бол за киви шоу юм хардаггүй ан хийдэг. Хардаггүй ан хийдэг. Өнөөдөр хэмжээ. Хараг хүмүүс гэдэг чинь босод мэдрэмжийн их давуу гэсэн байх тийм. За анаш хагас метр урт хэлтэй үгээр чихэл цэвэрлэх юм байна. Хагас бие цэвэрлэх төгөлсөн байгаа. За сайн байна. За одоо бид нар сая ямар оюуны юм үйлдэл хийчих вэ? Одоо маш ихэнх асуудал тавиад яасан бэ? За авчтай хэлээд байна. Хэлээд одоо чадвар. Яасан гинэ? Ургуулсан. За ургуулсан болцсон. Шөө. Таамаг дэвшүүлсэн. За тэр бичиж билээ. За эргэцүүлэн бодсон лээ тийм ээ? Ургуулсан эргэцүүлэн бодсон. За бичээрэй бүтээл. За дараа нь яасан бэлээ? Таамаглал дэвшүүлсэн, оюун дүгнэлт хийсэн тийм аа? Сайн байна. Оюун дүгнэлт хийсэн. За дараа нь яасан ямар үйл хийчих вэ? Нотлоо баримттай. Оо, баримттай алсан. Овчор шалтгааныг нэглээд олох гэж олсон тийм ээ? Овчор шалтгааныг олсон. За дараа нь болохоор баримт. Өнөө боцтой тодорхой баримтаар олсон. За тэгвэл хүүхдүүдээ за бид нар 9-р ангид маань саяны өгүүлбэр зөвхөн саяны өгүүлбэр гэхэд маш их зүйлийг бодуулж ин бид нар тийм байгаа. За самбар туршин сургуульчийн ашиглаж байна. Сургуульчийн ашиглаж байна. За юу гэсэн бэ? Эрхцүүлэмж найруулгын хэм маяг. За бид нар бол сая эрхцүүлэмж найруулгын хэм маягийн өгүүлбэр ажилласан биш. За онлын уншиж өгдөлээ. Үйл ба хэрэг явдлын учир шалтгааныг олж шин санаа бүхий оюун дүгнэлт гаргасан найруулгын нэг хэм маягийг эрхцүүлэмж гинэ. Эрхцүүлэмж нь юмс үзэгдэл үйл ба хэрэг явдлын үн чанар үн нэвтэрч үнний учир шалтгааныг олж түүнийг тодорхой баримтаар баталдаг.
Тийм байгаа. За саяны өгүүлбэр болоод эцэг ихчсэн зөвхөн нэг ганц өгүүлбэр дээр бид нар маш их оюуны олон шат дараалалтай үйлүүдийг гүйцэтгэсэн байна. Тийм байгаа. За дараагийн ганцхан энэ өгүүлбэрийг уншиж. Эхний өгүүлбэрийг. Сон хүчрэг багтдаг. За. Тэгэхээр яг нөө бид эргэтэн шинжилгээний найруулагч юм болохоор эргцүүлэн хэм маягтай тулгуурлыг биш. Бид тэмүүлэх гэж тийм ээ. За. Сам битгэрээ тэмдэглээд авч. За. Эргэтэн шинжилгээний найруулга маань олцоо хэм маягаараа эргцүүлэмжтэй бэлддэг юм биш үү? Эргцүүлэмж хэм маягаараа бэлддэг юм байна. За. За өнөөдрийн хичээлийн зорилго нь бол эрдэм шинжилгээний найруулгын онцлогийг танин мэдэж өөрөөр найруулж зорилготой. За. Зорилт. Эрдэм шинжилгээний найруулгын үндсэн хэм маяг нь яагаад эргэцүүлэмж байдгийг сайжруулчихлаа. Эдгээр зорилтыг хэрэгжүүлсэн. За хоёрдугаар зорилт нь болохоор аливаа асуудлыг баримтад тулгуурлан олон талаас нь шинжилэн судлах ханаа шадаг олж авах юм байна. За олж авчихсан байгаа. Гэрээ даалгаврсан байгаа шүү дээ. За сурагчдын бие даан гүйцэтгэх даалгаврыг бүтээж даалгавраар хөгжүүлэх юм байна гуравдугаарт нь. Дөрөвдүгээрт нь хувирган найруулгатай учир шалтгааны гэж шүү. Дараалтаа оновчтой тодорхой бичиж чаддаг юм чадвартай болох юм байна. За. За бид одоо бид нар гэрээ даалгавар гэсэн байна. Бүх багууд эрдэмтдийн нийт тийм ээ дэлхийд алдартай нийт туршилтуудыг танаа багтдаг гэсэн байна тийм. Хоёрдугаар нь дандаа шинэ тодорхой бүхэл хөшөлмөр зориулсан эрдэмтдийн алдар түүхийг суул. За танаа баг болохоор шинэ танаа болохоор сонин садан мэдээллүүдийг зурвал баримтад материал хангалттай байгаа. Бид нар баг 14 хоног бид баримтад зурвалсан. За түүнээс шүүн тунгаа судалгаа шинжилгээ хийгээд яг бид өнөөдөр яг хэрэгтэй гэсэн гоцгой мэдээлэл бусад байгууллагад танилцуулах тийм. За, янзаараа. Эдгээр байгууллагаараа та мэдгээр бүлээн саялсан хамгийн гол За ярилцах. За нэгдүгээр багс эхэлчихлээ. Энэ сонсороо сонсож байгаа. 11-ийн нэгээр болохоор нэг хамгийн том хэмжээтэй тийм материал одоо генесийн амжилтанд бүртгэсэн юм хөө судалгаагаа энэ болохоор Тэдээр ингэж 7 он гэсэн энэ хөө энэ болохоор 6 м 117 см урттай. Энэ болохоор саяны 2012 оны 7 сард яг хамгийн урт матер юм байна хэмээн одоо дулаан номыг тийм бүртгэсэн байгаа юм байна. Лолон материал болохоор 2 хүн залгисан гэж урагдлсны улмаас одоогоор ямар гэх юм уу тийм цэцэрлэг түрээлэн хашаад одоо байж байгаа юм байна. Түүний болохоор шинэхэн гэр болохоор шилтийн Японы түнд хэмжиж үзснээр тухайн эдийн болохоор түүний 617 м одоо урттай юм байна хэмээн хамгийн одоо урт матер гэж батлаад дулаан ном гэсэн байна. За баян шиг товч тодорхой 3 минутанд нэг баг тайлбарлах шүү. Шилжих баг явуулсан. Тойлот компани сон бүлгүүтээр суулаа машин тавхны плюс машин байгаа. Үүн болохоор цахилгаан болон бензинээр ажилладаг. Тэгээд энэ болохоор 2003 онд нэрэлтэд тэгээд энэ болохоор ардаа камертай болохоор одоо ухарч байрлуулах гэж ямар ч асуудал байхгүй. Жолооч ямар нэг зүйл хүрэх яаж хамаагүй гэж яахаа. Нөгөөдөх шаардлагагүй.
За. Би шинжлэх ухааны тренер гэдэг. Тэгээд сайхан одоороо ажиллаж нэгэн гайхалтай тийм чихэрлэг нээлтийг хийсэн байгаа. Энэ нь манай дэлхийгээс 400 жилийн зайтай нэгэн одод тойрсон тийм хийд дотор бидний одоо хэрэглэж байдаг эсийн чихрийн молекул хөөж байгаа. Тэгээд тогтоосон байгаа. Тэгээд үүнээс үүдэн өөр гарын хэрэгстэй гэдэгтэй адилхан амьдрал байдаг юм байна гэх тийм үзэл гарсан байна. За. Шинжлэх ухаан хамгийн том нийтлүүдийн нэг бол нано технологи. Тэгээ нано технологи болохоор нано технологи нь болохоор нэг юмыг тэрбум тоннтой тэнцэх хэмжээний тийм жижигхэн болгох биетүүд үүсгэж тийм технологи байгаа. Тэгээ нэг метрийг тэрбум тонносны нэгтэй тэнцэх хэмжээ хэлдэг. За. Тэрбум тонносоо тэнцэх. Маш их технологи зүйлсэн. Санаачлалд орж байгаа. За. 1920-ад оны үед Америкийн эмч сүнс жинтэй байдаг юм аа гэх онолоо гаргаж ирсэн. Тэгээд энэ онолоо туршихын тулд 6 хүнийг авсан. Тэгээд тэр 6 хүнийг өгснийхэн дараа жингийн үзэгдэлтэй жингээс нь 21 грамм хасагдсан байсан хүмүүс. Тэгээд сүнс бол 21 грамм жинтэй байдаг юм. Тэгээд гаргаж ирсэн. Гэсэн ба шүү дээ. Сонир мэдээлэл дээ. За дараагийн Шинэ нээлтүүдийн нэг нь хүний толгойг шилжүүлэн суулгах мэс таслаад байгаа. Энэ болохоор одоо ингээ ойр ирээдүйд одоо хүмүүсийн анхаарлыг яаж тавих өөр дээр ингэж татж байгаа. За. Тэгээд тэр нь анхааралцсан уу? Одоо нэг Италийн эрдэмтэн Каранева гэдэг хүн яг одоо өөрөө ингэ судлаад амтан дээр туршилт хийдэг. Тэгээд хулгай нь нохоо самгчин дээр хүний одоо толгой одоо амтны толгой ингэ суулгах туршилт хийсэн зарим ингээ амжилттай болсон. Тэгээд энэ болохоор яг онлын үүднээс бол ямар тийм толгойн юм өвчин байвал тэр одоо ингээд шилжүүлэн суулгахад одоо ямар ч тийм юу өвчнгүй бүрэн идэвхтэй тийм бүр юм онцлогтой. Тэгээ нэг юу тал нь эсрэг талхаа сүрсгэр тал нь болохоор мэдрэлийн үйл ажиллагаа нөгөө нэг нөхөн үржихуйн тал дээр жоохон юу тийм болохоор тэр арга баг бүртэл одоо ингээд хүний толгойг шилжүүлэн суулгах юм бол тэр саачлалтай явах гэж байгаа байхгүй. Тэгээд энэ хамгийн тулгамдсан асуудал нь болохоор одоо ёс суртахууны асуудал гэж байна. За. За энэ бол яг батлагдаагүй тэгээд шинжилгээтэй явж байгаа юм байна тийм. Тэгээд сөрөг талын давмгаалсан мэдээлэл болж байна тийм ээ. Замны болж. За дараагийн. Хогогны 19-р зууны сүүлээр тогтоосон байна. Тэгээд 20-р зууны ихээр эдгүүд хэлсэн хогогны анх зөвхөн ногоон зөвхөн За. Тэгээд сөрөг талаас нэг хогогоо хүний олон жилийн шүдийг хийгээд өглөө нахад үуч хуус алга болсон байдаг. Тийм байна тийм. Тэгээд сөрөг талын мэдээлэл. За. Болоод эрэг талын мэдээлэл хэлээрэй. За. Бидний нөгөө төрхөөсөө бүх хүртлээр дандаа нэг хэмжээтэй нэг том жижиг. За. Ерөөсөө томдгүй жижиггүй харин хамар чихэн хоёр дандаа адилхан ижил хэмжээгээр өсдөг. За. Сонин мэдээлэл тийм. За тэмдэглэж авч болно шүү дээ. Ойлгож байгаа. Төвшилт гэдэг чинь одоо төвшилт ад гэж байна байхгүй юу? Тэгэхээр бид нар одоо төвшилт гэж ойлгоход одоо хүний засны нөгөөнөөс төвшилт гэж ойлгож магадгүй ч тийм. Тийм. Тэгэхээр төвшилт ад гэж бас өөр байд юм байна. Төвшилт ад төвшилт гэдэг нь өндөр голттайгаар тэмлэгээ тойрон нэгж дахиад солонгон дэлгэн цацаж байдаг нейтрон ад юм. Энэ ад нь тэгэхээр дэлхийд 4600 жилийн зайд оршдог. Энийг нь одоо дэлхийгээс 4600 жилийн зайд оршдог энэ төвшөлтийг нээлтүүлсэн нь одоо Францын эрдэмтэн Ипполитогийн Ашна гэдэг хэлбэрийг байсан. Ипполитогийн Ашна. За. За хоёулаа баг авчихсан тодорхой оновчтой хүний сонирхол татвас мэдээлэлтэй хэлээрэй. Өнцөг хоёр байна. За. Байгалийн шинжилгээ ухаан нэг шинжилгээ гэсэн юм. Шинжилгээ ухааны хамгийн гол нь хүмүүсийн нөлөөийг За
За одоо та бүхэнд шинжлэх ухааны одоо яг хувь нэмэр авсан хүмүүс шат гэж байгаа. Тэгэхээр Blaise Pascal гэдэг нь болохоор Францын математик физик гэдэг. Энэ нь болохоор 10-ын цэцэд аваад ахлахаар ямар үйлдэл шалтгааныг тодорхойлох юм багаас асууж байна. Тэгээд аав нь болохоор татварын албанд байцаагч гэдэг байсан болохоор аавдаа ажлын одоо хэлбэршүүлэх аргаар тооны машиныг авах юм гэдэг. Энэ тооны машин болохоор агроо Парисын одоо мөрөд хадгалж байгаа. Танаа битэл яагаад юм битээ ингээд инхний толгоо ингэж гэж байна. Битэл нэг цус товчхон танилцууллаа. Ямар учиртай. Шинжлэх ухааны хүмүүс бидний чайлж мэдэх тийм яагаад гэсэн асуудал байсан. Хүмүүс тэгж бодсон. Тэгээд бүр яг дахин ажиллаж хийж ийм мэдхийг хүссэн тийм хүсэл тэмдэглэл шинжлэх ухааны зүйл юм. Тэгээд энэ чинь хүний тарихын зурагтай. Сэтэл хүний толгойд мэддэг. Энэ чинь тэгээд тийм боолгоо хийх зурагтай. Тийм бэ. За маш хөөрхөн мос сэтгэсэн байна тийм ээ. Шинжлэх ухаан бол мэдлэг юм а тийм ээ. Мэдлэг учраас хүний тарихаар ингэж бүтээсэн гэж товчхон харилцуулж сайн байна. За дараагийнх нь багийн гишүүн. Хойцооны алдар гэдэг нь Альберт Эйнштейн Герман улсын эрдэмтэн юм аа. 1879 оны 3 сарын 14-нд еврей гэдэг том хүн болж мэндэлсэн. Тэгээд Альберт Эйнштейн хамгийн алдартай нээлт нь болохоор 600-аар орлын нээлт гэдгээр хамгийн алдартай байлаа. Тэгээд квантын хуулийн нээснээрээ Ньютоны шинжилгээг 1921 онд хүргэсэн юм аа. За 30 заагаад баг мэдээлэл талцаа. За энэ математик машин 1935 оны энэ дэлхийн 2 дугаар дайны үед нацистуудын хамтлагаар туршилтаа явуулж байсан. Тэгээд лабораторийн хаалтын өндөр газар байдаг. Хүмүүсээр болохоор тийм халуурны хумхаа хүчний яг гэж хүргэж туршилтаа явуулдаг. Энэ болохоор тийм чамгийн капсулыг бүтээсэн. Энэ болохоор ингээд ямиг ингэж аймаа юу жаа хүмүүстэй ингээд залхах илүү хэлбэр бүтээсэн. Хамгийн анхны нь болохоор түүний найз Гэмлер гэдэг хүн нэг шинжилсэн. За сонирхолтой мэдээлэл тий. За эрдэмтэн Исаак Ньютоны талаар тэгээд тийм шинжлэх ухааны нэг босоо онлуудаар энэ хүн ингээд 21-с 25 наснда зохиож исэн. Тэгээд тэрээр багада ямар нэг өвчин зовлон маш хурдан юм өгцдөг хүн байсан. Нэлээд бие махбод тэгээд үеийн нийгэмдээ ингээд гимназ нэг хацдаг. Дандаа хайр өгдөг тийм юм байсан. Тэгээд гэрмэнд зохион байгуулсан нэг хэмжээнд оролцоод тэгээд төрүүлсэн шалтгаан дээр энэ ингээд нэг сүрэг талаа одоо ингэ сахиг сүрж энэ ингээд хол хараагаа гэдэг хэмжээ авсан байхгүй. Тэгсэн чинь энэ хүн ихтэй сүрж биш захины урсгалын дагуу тэгээд оролцсон. Тэгээд төрүүлээд тэгээд өөрийгөө ингээд идэж чадсанараа ингээд хожмын хаан одоо ингээд алтаас үедээ би ингээд хамгийн анх энэ хэмжээнд оролцож өөрийгөө нэг чадсанараа ингээд хамгийн анхны туршилтаа хийсэн гэж өгсөн юм. За сайн. За дараагийн Таад юм ингээд яаж гэдэг. Энэ болохоор математикч, физикч хийж одоо судлаж байсан. Тэгээд анхны 3 дахь өссөн микроскоп хийснээр тэрүүгээрээ сар болон мод хэсгийг судалж 10 дахь бол анхны дэлхийн нарыг биш нар дэлхийг биш дэлхийн нарыг гэдэг анх баталсан юм. Тэгээд хожуу эрдэмтэн байхдаа гэрдээ гэдэг даал бол чүүгийн шинжлэх ухаан байх гэж байна. За сайн байна тийм ээ. Миний намтар хийсийг санаач юм. За санаач. Сарын дээр усыг хийсэн. Наасагийн үлийг сарын дээр наасагийн бууж сарын дээр үгүй болсон шүү. Надад таам үлдээ. Тэгээд тэрнээс мата тоос болоод тоосноос усыг хийсэн. За сайн байна. Тэрний төвчтийн мэдээлэл үнэн гэж үзэх юм бол огторгууд ойролцоогоор 50 тэрбум гаруй галактик байдаг гэж үздэг. Тэгээд манай дэлхийн дагуу сар хамгийн хөөрэ говьос 10 дахин илүү хөөрэ байдаг. 10 дахин манай дэлхийн манай орны говьос 10 дахин илүү шиг тийм. За маш олон элементийн шинжтэй хэлээд тэгээд бидэнд бас хүрч чадаагүй тийм алдартай юм тийм шинжтэй болж чадсан. Тэгээд 1934 онд Америкийн зохион бүтээгч Рональд Рейган гэдэг хүн өөрийнхөө тийм
өөр хэмжээнд хуяагаар өмнөөр өвчсөн 14-ний эдгээс тэрнээс гадна маш олон тооны ажилтныг эдгээсэн чинь тэр үеийн бид нь болохоор яг Америкийн ангаах ухааны нэг тэрний хийж байгаа үйлдэл гэж хааж яг гэж тагнажсэн. Тэгээд бид нар бас нэг бас нэг бүтээснээр зөвхөн манай бүтээл энэ өвчин гэж авах. Тэгээд зөвхөн бүтээл үүсгэснээр одоо тэр төхөөр бид ашиглахгүй. За баярлалаа. Нээлтүүдийг маш гоё ярьжээ тийм ээ. За 3 дугаар баг маань. Санаач мэдээлэл цуглуулсан байгаа тийм ээ. За хэлцээрээ багш. Энэ үзэг гэж байна л да. Энэ үзэг одоо бичсэн хүний бичгийн хэлбэр нь аяндаа засагддаг гинэ. Тийм үзэг. Энэ үзгээр 1-3 сарын дотор ингээд бичих юм бол тухайн хүний бичгийн хэлбэр бүр засагдаад цаашдаа маш гоё бичгтэй болох нөлөөлдөг гэж. Энийг одоо эрдэмтэд баталсан гэдэг. Энэ ханаас хэлсэн. За, ер нь хэлсэн үү? За, хүмүүс яадаг вэ гэхээр эрдэмтэд баталжээ, би баталжээ гэхээр ингээд агентд бүр ингээд батлагдсан ингээд орчдөг гинэ. Тэгэхээр эрдэмтэд баталжээ гэдэг үгийг сонсоод хүн болгон итгэдэг болохыг харин эрдэмтэд баталсан байдаг юм байна. Итгүүл хүн Санаач мэдээлэл. За Ломонг ингээд нэмэн гिचтэд үзэхэд ингээд хүний хүн хараа буюу салгал хүчтэй маш их адилхан байдаг юм. Тэгээд ломонд агуулдаг тэр витамин болон антиоксидант хүний нас ахад хүний хараад маш их сайн байдаг юм байна. харааны чадварыг тийм сайжруулах биш. Сайн гоё мэдээлэл. Сайн биш. Та бүхэн сонирхолтой авах болов гэсэн үгнээс би Монгол орны хамгийн урт нэртэй хүнийг сонсон байгаа. За Тэгээд Монгол орны хамгийн урт нэртэй хүн бүгд түүхэнд урт нэртэйгээр бичигдээгүй. Харин одоо 1830 онд өмнөх Замбуулынгийн байр байцыг номлон тодорхой тойл хэмээх газар дэлхийн бүтэц хийгээд дэлхийн олон улсын аймгийн тухай олон ном бичсэн эрдэмтэн хүн байт юм байна. Энэ хүний нэр бол Миндал номын хан Жамбал чайж данзан бэрнлээ юм аа. за Миндал номын хан Жамбал чайж данзан бэрнлээ юм. Юмштэй. За. Би ингээд Монгол орны хамгийн нас тав хүнд үргэлжлэе. Тэгээд энэ нь болохоор одоо манай Монголд байгаа хамгийн тийм ховдог амтны талаа. Тэр нь хамгийн ховдог гэж та нарт юу бодов та? Манай Монгол орны хамгийн ховдог амтан болохоор Аз юм. Өөрийнхөө биеийн хэмжээнээс хэд дахин илүү хоол иддэг. Тэгээд Аз нь өглөө юу хоол иддэг 4 дахин өөрийнхөө биеийн хэмжээнээс 4 дахин илүү хоол иддэг. Өдөр нь 9 дахин илүү хоол иддэг. Тэгээд оройн нь болохоор 13-аас 30 дахин илүү хоол иддэг. За тэгээд одоо бид нэг санаа ачин болцоод мэдээллийг одоо бие биенээ төгсдөрөө одоо ямар мэдлэгийг олж авч чадчихна уу? Хамгийн сонирхолтой хамгийн чухал мэдээлэлтэй хүн чинь мэдээж тодорхой хийж авч байгаа шүү дээ. Өөрчлөлтэй. Одоо энэ мэдлэгүүдийг ингээ хуваалцаж байгаа шүү дээ. Одоо бид яг дараагийн алхам маань бид нар яах юм бэ? Их цохог, эсрэг цохогтой энэ чухал мэдээлэлийг түүхийн эд болгоод ашиглах ёстой шүү дээ. Одоо тий. За дараагийн даалгавар байна. За дараагийн даалгавар. За нэгдүгээр баг. Нэгдүгээр баг маань за сайн хэлсэн тийм ээ. Эрдэнэ шимтгийн найруулгын зорилгоо бид нэр гараад ирсэн шүү дээ. Нотлсон уу? Нотлсон. Мэдээлж буй эндээ салцсан мэдээлэл солилцсон. Би эндээ нөлөөлж хэлсэн үү? Тэр хэлсэн шүү дээ. Зорилгоо хангацчлаа тийм ээ. За дараагийнх нь. За нэгдүгээр баг. Нэгдүгээр баг.
За уран зохиолын найруулгыг эрдэм тэмдэгний найруулга болгох хурга. За хоёрдугаар баг маань эрдэм тэмдэгний эхийг уран зохиолын найруулга болгох юм байна. За танах бүрийн аргачлал бичих хэрэгтэй байна. Аргачлал бичих хэрэгтэй. За уцаа. За өгөгдлийн бичсэн байгаа. Харах бүр хараа. Арaan хөрөнгөд Өгөгдлийн хүчсэн тийм ээ. Ойлгомжтой. Монгол үеийн чинь хараг яаж бүр хадгалаад бичих юм шиг. Самарч хөөрөг. Садуу. Үгүй зүгээр самар нь. Хөөрөг самар нь. тэгээ бүлээс хөрөнгөжийг хийж штеп. Өрийн авч шүү. Өрийн аваад зүгээр амсдаг. Өрийн аваад. Өрмийг нь аваад өрмийг нь өрмийг нь аваад өрмийг аваад сүгээр бүлээс хинчээ. Өрөнгөө хандаад өрөнгөө самныхаа яваад дээр нь хийгээд тийм бүгдийг шүүд штеп. Тэгээ шууд хөрөнгөө штеп. Түүнийхээ өрмийн аваад самарах юм шүү. Сүүгийн хөрөнгөө хөрөнгөө шүүд Заалын яг хар бүлтэй яах вэ? Шууд ямар сав юм бэ? Тогоо гэж тийм байна. За тэгээд Самраад дараа яг энэ түүхээс үү хийх юм шүү тийм байна. Сүүгээ тогоондоо хийж штеп Монгол тийм ээ. Тэгээд яах вэ? Дараа нь яах вэ? Бүлээсхийн тул энэ гал нь ямар хөө байх их үү? Ямар гадаа Монгол юм. Аргын зөөлөн гадаарч ирж шүү тийм ээ. Бүлээсхийн. Тэгээ яа тийм хөрөнгөж өгсөн юм. Одоо цаашаа. Тийм байна. Заагч.
За нэгдүгээр бол. Нэгдүгээр орногдаа. Уран зохиолын эхийн үйл явдал өгүүлбэр түүнийг шинжлэх ухааны найруулгаар урган бичээр ярьсан байна. За уншиг нэгдүгээр байна. Хатлан суларсан ачаа шиг эвсэг үйлмэд сасарсан тэнцээ мэд гялбар үүссэн. Аадрын тэнгэр асан шашгад нүгэж азархан ороод болчихсон. За тэгэхээр мөр болгоныхаа үйл явдлаа өгүүлбэрт хүнийг эхлээд ухаалцсан байна та тийм ээ. За цаашаа үзье. Яс. Яриад Хатлан суларсан ачаа шиг эвсэг үйлмэд гэдэг. Одоо ингэж тэнгэр одоо ингэ уул одоо ингэ хатлан суларсан ачаа шиг гэдэг одоо уул тэгээс байгаа. Хасарсан тэнцээ мэд гялбар үүссэн гэдэг нь одоо цахилгаан цах одоо ингэ тэнгэр бороо өмнөх ингэ уул цахилгаан цахилгаан өмнөх одоо ингэ уул аадрын тэнгэр асах шархтар нүргэлж гэдэг цахилгаан цахаад азархан бороо гантар ороод тэнгэр дугаар аадрын бороо. За үүнийг яаж хөрвүүлж болох вэ? Хандрын санаа. Бидний одоо гаргасан санаагаар ороод асуулт тавьж байгаа дүн шинжилгээс нөлөөдөр юм гэж байна. Асуулт тавиад. Яаж асуулт тавиад? Тэгээд энэхүү одоо дөрвөн үт дээрээ бид нэр одоо асуулт шинжилгээ суларсан ачаа хэрэг яг татлан амар хөлт бахгүй байсан ба. Ачаа суларчтай яг юм хэсэггүй. Тэнгэр зүгээр юм хэсэггүй байгаа тэр үгийг хүсэж байгаа юм тийм. За тэгвэл тасарсан тэнцээ мэд гялбаа хүртсэн. За үйл хуралдаад аяалтаа ингээд аяалтаа тэнцээ гэж юм. За ингээд бороо олж байгаа. За тэгэхээр яаж асуултаа гаргаж ирж байна? Эрдэм хэлгийн найруулга болоход хэцүү л дээ. Хэцүү. Тэгэхээр яаж асуултаа гаргаж ирсэн бэ? асуудал төвшүүлсэн. Тэгээд хаан суларсан ачаа шиг нэгсийг хийх гэдэг хэсэгт нь болохоор бид нар болохоор үйл яг хаанаас үүсдэг юм бэ? Үйл яг ямар үед гарч ирдэг юм бэ гэсэн. Оо сайн байж дээ. Үйл ямар учраас гарч ирж байгаа юм бэ? Ямар үед үйл ингээд тийм ээ бид хардаад байгаа юм бэ? Яагаад үүсээд байгаа юм бэ? Үйл юунаас юу болчих вэ гэсэн. Сайн байна. За дараа тэгээд энэ дээр болохоор дараачих дээр болохоор тасарсан тэнцээ мэд гялбаа хүрсэн гэх юм болохоор бороо юм яагаад аян цэг гэх юм бол за тэгвэл ханиулах бэлтжиж байгаа. За тэгээд сүүлийн хоёр мөр нь болохоор одоо хацлааны явж байгаа нэг болохоор нь одоо бороо хаанаас үүсдэг юм бэ? Хичнээн төрлийн бороо байдаг юм бэ гэсэн асуудлыг төвшүүлж өгч байгаа. За бороо олоход яагаад одоо газар нөлөөлсөн юм чинь тийм одоо сэтгэлдлийг харуулдаг юм бэ гэсэн асуудлыг төвшүүлж өгч байгаа. За тэгвэл одоо хариулах байна. За жишээлбэл эхний асуулт юу гэхээр юу асуулаа? Үйл хаанаас үйл яагаад тийм тэгвэл жоо хүүхдийг асуучих. Энэ үйл яагаад гардаг юм бэ гэж. Тэгвэл юу хариулах вэ? Ус уушаа. За цогод асуулт. За үйл хаанаас ус уушаа. Тэнгэр хуралдаа тэгээд энэ одоо үйл очролтой. ус газрын чи. За дараагийнх нь дараачих нь болохоор нэг аян янга цахилгаан ингээд бааш хийдэг юм. Энэ нэг аян цахилгаан гэдэг нь одоо одоо тэнгэр хөлтөө тэгээд бэлгэлээ одоо газар тийм уусуур штийж уушаа тийшээ асууд тийм нэг бороо жордог гэж ярьдаг. Тэгэхээр нөгөө дээр надад хөлтөө үсгэж боёо хүүхдийг хадуун гэж ярьдаг юм өгөх юм шүү. Тэр үед хадуун агаа сайн биш одоо хол гараад ирж штэ. За дараагийн бороо хандсан үсдэг. Тэгээд хитэн одоо хитэн зэрэг байдаг юм байна. За аадрын бороо, ширээ бороо, өсөл бороо, азарган бороо, гүнзгий бороо. Тэр бол эдгээр найруулга болохгүй. Тийм үү? Түр бороо яагаад орох юм бэ гэсэн асуулт. Нийтдээ ишлэн байгаа. За одоо энэ агуулгаар найруулга жишээ эдгээр найруулга гэж байна. За одоо сайн байна. Энийг баг. За сарч өмсөн. Эдгээр найруулга гэсэн байгаа тийм ээ? За сарлчон. Уншаа. Чаны хамгийн том бэлтгэл сарч 3000 жилийн өмнө нөхцөлийн үеийг дагсан. Жинхэнэ дараалал болон генетикийн шилжилтийн судалгаанаас үзэн сарч гэрийн хотод гар бүлтэй
Сонсоо ба. Цастай орноос ялгахааргүй. Өвлийн бүт нэг ч ажихааргүй. Чаны сүлэг байсан хүний хүчрэг гэж мэдээлэх. Хүссэн бүгд харагдахгүй. Яг ч аргагүй хямралыг амт юм бол сарж чам хэлээ. За, хүссэн болон харагддаггүй. За, уран зохиолын төслөг урмаар даад утсан үйл явдлууд 2-3-ыг ашигласан байна. Тийм ээ? Өгч байна. Өргөжлүүлээ зохиож байна. Сайн байна. За, хувирт хүлээж шүү дээ. Болж байна. За, танаа баг. За, эдний баг бол ийм даалгавар өгсөн байгаа. Тараг бүрг аргачлалыг ингэ бичсэн. Тэгээ өгүүллөөний машин зүгээр ингэ сэтэл төрүүлэх маягаар өгсөн. Хүүтэн сүү бүлээцэх хөрөнгө самрах 2-4 цагийн дараа бүрэлдэх. За ингээд одоо манай хүмүүс манай хот хот хүмүүс байгаа шүү харах бүрэлдэх октод мэдж байгаа. За тэгвэл аргачлаа гаргаад одоо. За одоо аргачлаа бас YouTube дээр яасан байна тийм ээ? За энийг өөртөө тайлбарлах бол би сайн ойлгож мэдэхгүй юм шүү дээ. Шууд зохиолсон юм бол гэж бодсон шүү тийм үү? За тайлбарлаарай. Тараг бүрх харагчлаа. Сонсороо. Одоо эдээс тараг бүрхтэй Монгол хүн хэмжээ тогоондоо хүүхэн сүвэ хийн. Хоёрдугаарт нь хамгийн зөөлөн гал аргалын одоо билүү кэмэл зөөлөн тэгээд зөөлөн гал билээсэн. За тэгээд гуравдугаарт нь бүлээс гэсэн сүүн дээрээ хөрөнгөө хийн. за хөрөнгөө хийгээд тэгээд өргөдөн самны дөрөвд нь гэж ингэж бичгөө. Уран зохиолын энэ чинь тараг гаргачлал эрдэнэ хэлний найруулга шүү дээ. Тэгээд яг дараа нь дараа нь хөөсөртөл самархан байна тийм үү? Хөөсөртөл самар. Тэгээд яг дараа нь битүүл оо тоомосоо өөр савн хийгээд битүүж очих юм байна. Зомоо үед битүүлээд очиход яг илүү эсрэглэн илүү юм гаргаж байна. Тийм учраас зомоо үед болохоор бушлахын дасах. Өглөө үед болохоор сэрүүн өсөлт болохоор яах нь вэ? Бушлахын очиж өгнө шүү дээ. За тэгээд яг нь 2-4 цагийн дараа хараг үе бий болох нь. Бүрдэж бий болох юм. За одоо бид нар яасан? Энэ даалгаврыг гүйцэтгснээр бид нар юу болгож авав? Одоо энэ даалгаврыг гүйцэтгснээр юу болгож авсан бэ? За одоо эрдэм шинжилгээ найруулга онцлог гэдэг чинь. Юу? Одоо ярьчихлаа шүү дээ бид шинжилгээний найруулга бид нар жишээ баримттай сонгуулаад үзчихлээ. Хувиргаад найруулаад үзчихлээ шүү дээ тийм ээ. Одоо бид нар эрдэм шинжилгээний найруулгын уран зохиолын найруулгаас юугаар ялгаатай вэ? Жишээд ярианы найруулгаас юугаар ялгаатай вэ? Онцлог тийм ээ. За өшөө сонин хэлний найруулгаас өмнө үзсэн. Юугаар ялгаатай вэ гэдгийг онцлогууд байгаа. За багаар хамтраа гэсэн. Багаар хамтраад за хилээд явчих. Танаа байна уу? За хилээд. Оо, за. Хөөе энэ найруулга байна. Үндсэн утгаараа байдаг гэж хэлэх гээд байгаа байхгүй юу? Уран зохиолын найруулгаас харьцуулсан чинь үндсэн утгаараа байна гэж. Сайн байна. За хоёрдугаар нь. Оо баримт мэдээлэлтэй тугуурч юм байна. Жишээ баримт өмнө бодчихлоо. Сайн байна. Танах онцлог байна уу? албан ёсны юм бичсэн тийм. Мэргэжлийн үг хэлсэн үг хамгаалсан байх. Сайн байна. За танаа дахиад байна уу? Онцлог. За тодорхой юу гэж харуулсан байдаг бол ердөө шинжилгээний найруулга баримт мэдээлэлтэй бодтой зүйл. Сайн хэлсэн шүү дээ. Хамттай ханаа. Өшөө өөр санаа байна уу? Адуу шүү. Цог шүү. Өөр санаа байна уу? Санаа.
шилэн ухааны бодит өгөх байдлыг Одоо агуулгын төгөл бүр их шинэ хаан чинь том шинэ тий агуулгын бол агуулгаараа өргөн хүрээтэй шилтэй байгаа юм тийм аа сайн байна. За дараагийн үгийн татамжаа тэгээд бас нэг хар яриад бүлгүүл өгөх байгаа. оо сайн байна. Хар яриад бүлгүүл өгөх үгийн шууд өгөх юм байна. Шууд утгаар хэрэгжүүлсэн. Тэгээд оо тий ол чухал тоо байна. Хоёрдугаар сайн байна. Тэгээд үгийн тоон баригддаггүй. Үгийн тоон баригддаггүй. Тэрээс мэдээлэл нь маш сайн баттай ноттой байна. Тий үнэн бодтой байдаг байна. Оо сайн гадаад үг хэлдэг. Хэлчих юм хэлдэг. Уран бүсийг хэлсэн байж байгаа. За дараагийнхан. Шалтгааны? Оо, нарийн тест дараалалтай байдаг юм байна. За өнөөдөр хичээлд оролцсон та бүхэндээ баярлалаа.